одоо манай дэлхийн аварт явсан мөнгөн медаль атруугийн мөнгөчин одоо тоглосон шилдэг танилцтай тоглоод хоцсон өргөцөн тайлбарлан энэ бол төсгөлийн хэсэг байгаа. Би дэлхийн аваргын энэ 7-р өрөг дээр Белорусын танилцсан Виктор Николаевнатай тоглосон. Виктор Николаевд комбинат эсвэл гэж даамаа 45-аас 50 гэж татгаад Виктор Николаевна миний бодсноор 20-25 гэж нөхөд би комбинат заасан.